Монголын үндэсний олон нийтийн хэл бий. Аз номхон далайн бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо. Боломжсрол шинжлэх ухааны яам. Шинжлэх ухаан технологийн сан. ABU Robocon 2020. Робокон 2023 олон улсын тэмцээнээс бэлтгэсэн хоёр дахь цуврал нэвтрүүлэгт тавтай морил үзэгчтэй. Багууд талбайд даалгавраа гүцэтгэх 3 минутын хугацаанд роботууд өнөөдөр хэрхэн ажиллаж, цэвэр ялтын ухаа танхим дүүрэн сонсогдох агшин сэтгэл догтлон хүлээж байгаа энэ. Өөрсдийн багаа алга ташин дэмжих энэ чимээ зарим багуудад эрч хүрч болж байгаа нь лавтай. Шинэ шийдэл гаргаж эдгээр роботыг ийхүү талбай дээр тушиж үцхээр бэлэн болгоход 4-6 сарын хугацаа гэдэг хангалтгүй байсан баха. Гэхдээ 22 жилийн өмнөхтэй харьцуулахад зохион бүтээгч залуус маань илүү чадвартай, бүтээн сэтгэлгээтэй болсныг илтгэн. Ингээд өөрсдийгөө ялж өнөөдөр энэ талбайд тоглолт хийж 14 багаас шалгарч үлдэн гэдэг хүндхэн даваа. Манай улсын хувьд үндэсний аврагаар шалгарсан шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик тэврийн сургуулийн оюутан залуус доктор Дондог Жамц багшийн хамт талбай дээр ажиллаж байгаа юм. Манай баг өмнөх олон улсын тэмцээнээс авраг болсон туршлагатай баг болох Индонез, Малайз улсын багуудтай нэг хэсэгт орж тоглохоор оноолт гарсан юм. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик тэврийн сургуулийн хамт олон багаа дэмжигээр нийт 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй ирээд байгаа маа. Өнөөдөр бид хүн ингээд нилээн бас өргөн бүрэлдэхүүнтэй те багийн гишүүд болон энд бас баггүй тооны багш профессоруд ирсэн байна. Тэгэхээр ийм бүрэлдэхүүнтэй Робокон тэмцээнд оролцсон одоо хөгжөөн дэмжиж байгаа ийм тохиолдолд анхны удаа байлаа. Үнэхээр сэтгэл өндөр байна. Индонезийн багууд бас шилдэг багууд байгаа. Гэхдээ манай баг хожно гэж итгэлтэй байгаа шүү. Яагаад гэхээр шинжлэх ухааны технологийн сургуулийн механик тэврийн сургууль бол жил болон алгасалгүй энэ тэмцээнд оролцдог маш их төршлөг хуралдуулсан залуучууд залуу үеэ бас бэлдэж оролцож байгаа. Тэгэхээр бид бол ялнаа. Аз намхан далайн бүсийн орнуудын оюутан залуучуудын техник сэтгэлгээ, инженерчлэлийн ур чадварын өрсөлдөөн болох AB Robocon олон улсын роботын тэмцээн Камбужи хаант усад эхлэхэд бэлэн болоод байгаа юм. Нийт 13 улсаас 14 багийн 1000 гаруй оролцогчтой AB Robocon 2023 тэмцээн сүр жавхлантайгаар бурхтын бүжгээр эхэлсэн юм. Мэдээж бүжгийн утга агуулаг ариун сүүн цагаан сэтгэлийн илэрхийлэл хийгээд эв нэгдлийг бэлэгдэж цэцэг өргөж байгаагаар дүрслэгджээ. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Аз намхан далайн өргөн нэвтрүүлгийн холбоо нь Японы NHK суугтай хамтран AB Robocon тэмцээнийг зохион байгуулдаг билээ. Миний бие энэхүү холбооны ерөнхий нарийн бичгийн дараагаар ажиллаж байна. AB Robocon 2023 тэмцээн Камбож улсад амжилттай нээлттэй хийж байгаад баяртай байна. AB Robocon нь Аз намхан далайн бүсэд роботын чиглэлээр зохион байгуулагдаж буй томоохон тэмцээнүүдийн нэг бөгөөд дотоодын авраг шалгуулах тэмцээнүүдийг тооцох юм бол нийт 100,000 гаруй оюутан залуус оролцож байна. Та нарын AB Robocon тэмцээнд гаргаж буй идэвх чармаалт танай улсын техник технологийн хөгжилд эерэг нөлөө үзүүлж чадна гэдэгт би итгэлтэй байна. Камбож улсын үндэсний сувг болох KTV телевизийн удирдлага болон хамт олонд энэ жилийн AB Robocon тэмцээнийг зохион байгуулж үед онцлон талархаж байна. Эцэст нь хэлэхэд энэхүү гайхамшигтай орчныг бүрдүүлж оролцогч багуудаа дэмжигээр ирсэн та бүхэнд талархлаа илэрхийлье. Баярлалаа. Ингээд энэ жилийн оролцогч багуудыг одоо танилцуулъя. Бүгд найрамдах Хятад ард улсаас электронник технологийн их сургуулийн баг. Арабын бүгд найрамдах Египт улсаас Александрийн их сургуулийн баг.
Бүгд найрамдах Хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Хонконг. Хонконг дэх Хятадын их сургуулийн баг. Бүгд найрамдах энэ нэгдүгээр улсаас Гужрат Ахмедбадийн технологийн их сургуулийн баг. Бүгд найрамдах Индонез улсаас Сурабая хотын электроникийн политехникийн баг. Япон улсаас Тоёхашигийн технологийн их сургуулийн багийнхан. Малайз улсаас Малайзийн шинжлэх ухааны их сургуулийн баг. Монгол улсаас Монгол улсын шинжлэх ухааны технологийн их сургуулийн багийнхан. Холбооны бүгд найрамдах арчилсан балб улсаас Тирубуваны их сургуулийн инженерийн институтын баг. Бүгд найрамдах ардчилсан социалист Шри-Ланк улсаас Моротова мужийн их сургуулийн баг. Тайландын хаант улсаас Татун мужийн аж үйлдвэр болон нийгмийн боловсролын их сургуулийн баг. Бүгд найрамдах социалист Вьетнам улсаас Ханой аж үйлдвэрийн их сургуулийн багийнхан. Камбожийн хаант улсын нэгдүгээр баг болох үндэсний политехникийн хүрээлэнгийн баг. Хоёрдугаар баг Камбож улсын үндэсний технологийн хүрээлэнгийн баг. Ингээд өнөөдрийн дугаартаа тэмцээний ихний 7 тоглолтыг үзүүлье. Тайлбарыг хөтлөгч Мөнхбатар хийнэ. Камбожийн хаант улсын Phnom Penh хотын Morodok техникийн стадионоос та бүхэнд мэдчилж байна. Энэхүү Robocon 2023 тэмцээний хамгийн ихний тоглолт эхэллээ. And the blue team from Malaysia. За олон улсын тэмцээнийг харахад бол технологийн хөгжил маш хурдтай явагдсан харагдана тоглолтуудаас. За энэхүү тоглолт эхэллээ. Улаан талаас Индонез, цэнгэр талаас Малайз. За дөрмийг бид аль хэдийн мэднэ. Хоёр талаас заан болон туулай роботууд явж Анкар Ват буюу 2 дугаар зэргийн давцсан минийхэр бол давцэг дээр байрлуулсан шонгууд руу харна. Эхний шонгууд 15, хоёр дахь шонгууд 30, голын шон 70 оноо. За одоогийн байдлаар Малайзийн баг 30 оноо, Индонезийн баг 90 оноо авсан байна. За харж байгаа тал талаасаа зэрэг давхар буудаад дээр нь хэрвээ цагираг орж эсрэг багийнхаа цагирыг дарах юм бол нөгөө багийнхаа оноог буюу нэг оноог үүсгэж хасагдж байна. Хасагдж байгаа энэ дүрмтэй. За энэ цагиргуудыг авах энэ хэсэг дээр л одоо хин хамгийн хурдтай шалмагаа технологийн дэвшилтэд давуу талыг харуулсан тэр багийнхан илүү цаг хугацаа хожоод байгаа. За ингээд адилхан 5-5 цагирга оруулж 90 оноотой үнэхээр энэ тэнцүү тоглолтыг үзүүлж байна.
За хараатагаараа амжилтгүй болоод байна. Харвсан цагираг болгон нэг бол даваад нэг бол одоо бүр даваад явсан. Даваад байна. За хараад болоогүй хугацаа дуусахад минут 35 секундын хугацаа байна. За тайван. Энэ роботууд яг ашигтай байрлал буюу яг өөрсдийнхөө ойно орж ирдэг энэ цэг дээрээ байрлаж хараад алдаагүйгээр шонгууд руу харваад байгаа. Тэр байрлалаа одоо алдах тэр байрлал дээр нь энэ цагиргууд зам дээр нь саад болсон тохиолдол бас ийм оновчгүй харваад байгаа. Дундаж төвшний роботууд. Ямар роботууд нь дундаж төвшин, ямар роботууд нь сайн муу гэж ялгаад байгаа юм бэ гэдгийг тун удахгүй та бүхэн тэмцээний явц дундаас харах байх. За ингээд 1 минутын хугацаа үлджээ. Аль аль талаас харуулж байна? Индонез харуулла, Малайз харуулла. Тийм ээ, Индонез 30 онооны шон руу оноож 120 оноо болсон. Ой, дээрэс нь Малайзийнхан харуулж 30 оноог нь өгөөсгөж адилхан 90 онотой боллоо. Энэ Робокон 2023-ийн Анкарватын нэг онцлог бол нэг нэгнийхээ авсан оноог нь өгөөсгдөг энэ тоглолт бол одоо тоглолтын хоржоонтой хэсэг нь байгаад байгаа. Их сонирхолтой болгож байгаа. Аа. За хараад байгаараа Индонезийн баг нэмээд авсан оноог нь дахиад хассан. 30 оноо авангууд нь ахаа 30 оноог нь асуулчаад байна. За ахаад 30 оноог асуулаад дээрээс нь цагираг ичлээ. Ямар маргаантай тоглолт байна аа. Индонезийн цагираг дээрээ орсон. За энэ цагираг гэдэг бол маш эвгүй зүйл юм байна. Бид нар одоо бөмбөгийг бол одоо эргээд орчдөг гэж таамаглаж болдог. Цагираг бол угаагаад гарчаад байна. Энэ их сонин юм байна. За хоёр дахь тоглолт Камбожийн эсрэг Хятад. За Хятад бол маш сайн байгаа. Хей, за тэр хилээгүй юу? За энэ удаагийн 2023 онд юу нэмэгдсэн бэ гэхээр үзэгчдээ робот сонирхогчдоо тэр нэг сонирхогчдоо робот өсөрдөг болсон. Энэ жилээс роботууд өсрөөд ирсэн. Хятадыг хараараа. Ерөөсөө эхний 40 секунд явж байхад л бүх шонгуудад цагиргуудыг хийж 220 оноогоор цэвэр ялтыг Анкарватад авчирлаа. I would like to announce that this is a match between the red team from Hong Kong, China. Улаан талаас Hong Kong-ийн багийнхан Hong Kong-ийн баг хүчтэй. And the blue team from Nepal. Технологийн хөвд төвшөлттэй ирсэн байна. За ингээд цэнхэр талаас Balbus 3 2 1 тоглолт эхэлсэн. За энд бол одоо хоёр улсын роботын хөгжил ялгаа хурд харагданаа. За хэрвээ та сая харсан бол робот хүн шиг хөдөлдөг болсон байна. Яг тэгэхээр спиннинг иргэнгээ гараараа аваад одоо цаашаа цагирга өөр дээр ачаалж штэ. Робот бол одоо нэг юм гацдаг өргөсөн юм хөдөлгөөнтэй гэдэг ойлголт бол одоо аль хэдийн байха байсан Хонконгийн баг аль хэдийн цагиргуудыг араараас нь хийгээд ихэлсэн. За, ерөөсөө 30 онооны шонгуудыг цагиргаар дүүргээд ихэлсэн. 190, 120, 220 ингээд хараа. Ерөөсөө энэ удаагийн Робокон хоёр дахь тоглолтосоо ингээд л ерөөсөө цэвэр ялтыг хэдхэн секундын дотор хийгээд ихэлж байна. Би секундыг тоолж чадсангүй. За ингээд дөрөвдөг тоглолт. За үнэхээр хурдтай хүчтэй байна. Вьетнамын эсрэг энэтхэг. За улаан талаас Вьетнам. За Вьетнамын баг бол түүхэндээ 10 хэдэн ялалтыг байгуулж байсан. Маш сайн баг, чадварлаг баг. За сүүлийн хэдэн жилүүдэд бол Вьетнам бас таарахан оролцоод байгаа. Жохон ад дутаад байгаа гэх юм уу? Үнэхээр одоо Аз од гэж байдаг бол Вьетнамын багт Аз од тутаж байгаа сүүлийн 3-4 жилийн хугацаанд ололцсон тэмцээнд. За энэ цагирыг хамж авч байгаа төхөөрөмж бол манай Монголын төхөөрөмжтэй ижилхэн байна. За Вьетнамын баг ерөөсөө заан робот нь голын өндөр 70 онооныхыг л ондоод ихэссэн. Аль хэдийн 120 100 тэр хилээгүй. Ингээд
дөрөв дэх ялалтан дээр цэвэр ялалт буюу Чэйоу авлаа. За ингээд тоглолтууд цэвэр ялалт авч оноогоор өрсөлдөх нь дамжиг болоод эхэлсэн. За дараагийн тоглолт Япон Тайландын эсрэг цаг явлаа. 3 минутын хугацаанд хин олон цагирыг Анкер Батад оруулж чадсан нь ялагчаар тодорноо. За хин олон гихгүйгээр хин төрүүлж цэвэр ялалт хийх вэ гэдэг яриа энд яригдж байна. За Тайланд бас Японтай өрсөлдөж сайн явж шүү. Гэхдээ Японыг яагаад ч амжихгүй нэ харалт 3 зэрэг харуулж штэ. Ингээд яг нэг барилаа авчих юм бол ерөөсөө хамгийн богино хугацаанд харуулж байгаа нь Япон байна. Харлаа. Үнэхээр гайхамшигтай хурдтай роботыг хийсэн байна. Шинжилгээний технологийн их сургуулийн механик тээврийн сургуулийн дондог жамц багшаар өдөрдүүлсэн баг тамирчид энэ жил үнэмлэхүй ялалт байгуулж олон улсад оролцох эрхээ олж авсан. За робото бол нэлээд сайн дуршсан. Энд орон болгонд яригдчих байгаа ганц л асуудал байгаа. Тэр нь юу вэ гэхээр цагиргуудын гадна талын материал ондоо байна гэдэг юм зүйлүүд яригдчих байгаа. За ингээд Монголын баг тамирчид бэлэн болсон байна. За ингээд цэнхэр талаас Индонезийн багийнхан бэлэн болсон байна. За Монголын хөгжүүлэн чигчэд шинжилгээний технологийн сургууль, механик тээврийн сургуулиас ирсэн байна. 1 start. За, хоёр талаас зэрэг хөдөлсөн. За, энд нэг утсан саатал маягийн юм гараад л байна. Их л хурдтай байдаг да. За, Индонезийн баг бол төрүүлж байна харьцангуугаар. Яг тэр зан робот цагиргуудаа ачаалсан. Харваад эхэлсэн. Ализийн онооноо давсан. 30 оноо. Оо, 40 оноо. 50 оноо. Он чи юу 70 оноо. Маш хурдтай явж гин дөө 80 оноо. Нөгөө талд манай робот ямар нэгэн байдлаар саатад огт хөдлөхгүй байна. Эсвэл чокнд орчихвоо 120 оноо. Ой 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 ой. За 150 оноо Индонезийн баг. За туула робот бол бүр ойрын зайнаас хоёулаа 70 ононы харуултыг хийгээд байна. Ойрын зайнаас туула робот нь ч тэр зан робот нь ч тэр ийхүү 70 ононы харуултыг хийж Чэйо буюу цэвэр ялалтыг байгууллаа. За Индонезийн баг цэвэр ялалтыг байгуулж ажиллаа. Аа, ер нь гайгүй байгаа тийм. Энд ирсэн нөгөө цагираг маягрыг бас жоон тийм нэг мэдээд юм биэлсэн нөгөө жоохон ондоо байгаа тийм. Тэгээ тэрнээс болоод бас баг зэрэг алдаа байна гараад байна. Алдаагаа дордоор нь засаад байна. Одоо цааш тоглолтонд бас айж байгаа. Одоо бол яг хоёр дахь тоглолт бол Малайзтай тоглох чинь Малайзтай хийх тоглолтод ер нь хэр болно гэсэн таамаг байна вэ? Оо ер нь өмнөх алдаагаа засчих юм чи одоо дагу сайн тоглоно гэж үзэж байгаа тий. Алдаандаа засаад байгаа болохоор. Ер нь л одоо ер нь тоглолт зэгдэрчих واخо ингээд тий. Аажмаа аажмаар тэгэл хажлууд аваад яваад байна да манай. Ер нь энэ цай маш их өгчм халуун байна тий. А ер нь аюу халуун бас цагаагаар бас хэцүүл байна тий. Хөлсөө тусаага юм ашиг таацах шахуул. За тэгээ амжилт төсөө дараагийн тавтай дээр. За ирлээ. Манай хоёр оператор нэгэнд ретрай хий гэсэн, шинэ дахин эхлэх гэсэн. А тэгтэл нөгөөтгөндөө би очиод амжуулахад ретрай хийхүү гэж асуусан гэж ойлгоод байд. Хоорондоо нөгөө communication-ы алдаа гараад нэгэнд ретрай хийх гэдэг, нөгөөтг нь хийхгүй гэдэг. Тийм шалтгаанаар маш их цаг алдаж хахад өрсөлдөгч баг маань болохоор чөөж амжсан байгаа даа. Тэгэхээр яг зааланд ингээд стадионд ороод ирэхээр бол ерөнхийдөө орчны тэр дуу чимээр тусгаарлал хажуугаар тэр явж байгаа хүмүүсийн яриа мараа бол амар их нөлөөлөд бидний ингээд харилцааг бас илүү хязгаарсан. Тэгээ тэрийг 2 дугаар тоглолтын дээр илүү сайжулж орж ирж байгаа. Тийм учраас одоо бид нар ингээд хэдий ч нэг олон тоглолтын төдий ч нэг юм суралцаал явж байгаа гэсэн үг. Олон улсын одоо оюутнууд нэг дор цуглаад бие биенээсээ маш их зүйл сурчих. Оюутнууд маань ч гэсэн бас эндээс дараа жилээ юу хийх вэ? Яаж сайжруулах вэ? Ямар улсын ямар технологиг ашиглах вэ гэдэг талаар бас нэлээд туршлага судалсан байхаа. Айгүй гоё уран амсгалтай болж байна.
Ирэх 7 хоногийн Бямб Нэм гарагт Эб Европакон 2023 олон улсын тэмцээний тоглолтуудыг та бүхэндээ үргэлжлүүлэн хүргэх болно. Дараагийн нэвтрүүлгээр эргэж уулзъя. Баяр та үзэгчдээ.